Hi guys. Оройн мэнд, бид гурав оройныхоо хоолыг хийх тахианы махтай хурга. За. Одоо яг энэ чи яг ингээд тахианы энэ аниг чийж мах луу. Энийг За, тахианы чийж мах байгаа. Одоо энийг урт ингээд өргөн хэрчнэ. Юу гэдэг вэ? За. Надад нааш өгч. Байж л та. Яг иймэрхүүндээ хэрчнэ. Одоо энийг ингэж голоор нь та хоёр ингээд далийн хэрчих шүү заяа ингээд. За. Ингээд. За байж, би буяа зорж өгье. За ингээд одоо энийг ерөнхийдөө гурлаж тариа гараад идэх хэрэг байна уу? Байж үүрээ. Тэгэж хэрчихгүй, би зааж өгөх гээд байна. Би яаж хэрчих юм мэдэн шүү дээ. Ингээд. Үгүй шүү дээ. Энэ аймар хөлдөө байна. За байж байгаарай хөө махаа эхлээд харуул. Гурал гол хэрэг байхгүй. Асаа хэрэггүй. Болохгүй тэгэж үүрээ. Энэ яг гүнзгий шиг харагдаж байгаа. За яа. Энэ бид хэдий оройн хоол илүү. Тий, орой. Оройн хоол. Одоо 5 цаг болж байна уу? Будаатай тахианы махтай хуурга хийнэ. За тэгээд одоо махаа яг ийм мах байгаа. Яг ийм Энэ махаа за төр зөр өөрөө чи ингээд дээрээс харуулчаач. Ингээд Яаж харуулах вэ? Яг тэгээд түр зур ингээд барьж агаа нэг эхлээ заагаад тий. За бүгд махаа ингээд тийм ч урт биш, тийм ч өргөн биш, ингээд далийн хэрчнэ. Дөрвөлжин хэрчвэл мах тахианы мах учраас ингээд махаа бид гурав нэг мөсөн махаа ингэж хэрччихээд бид гурав бичлэгээ үргэлжлүүлье. Түр зур ба ингээд хэрчээд дуусчлаа. Одоо бид гурав энэ саримсаа ингээд төмсөө хэрчээд дууссан. Одоо бид гурав хоолоо орох гэж байна. За бид гурав ингээд мэдээж будаагаа аль хэдийн агшаагаа тавьсан байгаа. За хоолоо урахдаа бичлэгээ. Баярлалаа. Bye. Баяртай, та бүхэн манай За бид гурав одоо YouTube-ийг subscribe болон like дарснаар бидний хамгийн түрүүнд юун түрүүнд маш хурдан удаа дарж үзэх саримсаа хийнэ. Цус маань маш их хассан байна. За мэдээж тавгаа тавина. Төмс. Төмсөө одоо хийнэ. Эхлээд бүгдээрээ саримсаа гоё шаргал болтон сайн шарах хэрэгтэй. Тэгж байж хоолнд нь тосол маань саримсны амт орсноор бидний хоолнд маш гоё амт орно гэсэн. А саримс идэж чаддаггүй хүүхэд байвал тас гоё сонгино хийгээрэй. Бид гуравт өнөөдөр хүнсээ цуглуулаагүй болохоор сонгино байсангүй байгаа саримсаа хэрчлээ. Та нарт илүү гоё юм аа юм байна. Манай тахианы мах. Ийм их Нааш харуул. Бид гурав хүнсээ цуглуулбал уул нь гоё луу муу хийжсэн. Даанч бид гурав Дэлгүүр маш хол байдаг учраас бид гурав өнөөдөр хүнсээ цуглуулж чадсан. Дэлгүүр ингээд аймар хол байдаг болохоор ингээд хүнсээ цуглуулж чадсангүй. Тэгээд нэг game За махаа өдр. Эхлээд махаа инээ араас нь төмс байна. Гоё махаа эхлээд дахиад. Төмсөө яг ингэж хэрчих хэрэгтэй. Жоохон хүүхэд байвал том хүний хууруулаарай өөртөө төлөвлөсөн. Харин тийм ээ. Энэ төмсөө ингэж хэрчиж илүү нөгөө нэг болох нь Аймар хурдан болно. болох нь аймар хурдан байхаар ингэж дүрлжээ ирчих нь аймар гоё. Аймар гоё санагддаг. Бас их орно. Харин тэгээд аймар гоё харагддаг. Одоо байхад жоохон хүүхэд болж байвал анхааруулахад эцэг эхийнхээ хараа инээлтэнд юм хийгээрэй хамаагүй хутга шүүгээр тоглож гар хүлээж зүсээ. Гар хүлээж гай. Энэ хэсэг нь Өөрөө буяа. дарчих заа. За одоо мэдээж ингэж хуурна. Бичлэгээ хийсэн тэр. Аймар гоё нимгэн төмс. Төмсөө хийхээс өмнө махан дээрээ амтч нааш. Бид нар За энэ одоо бол манай Үчи кари гэх нөгөө юм тахианы татварын центрийн амладаг тахианы мах Байж шартай хийдэг. Ийм амтлагч байгаа. Энэ номин ийм арт сүлжээ дээр гэж ерөнхийдөө их зарагддаг. Гэрээч болгон дэлгүүрүүд дээр бас. За энэ чинээсээ ерөнхийдөө өөртөө халуун ногоон тэр дуртайгаасаа шалтгаалаа. Манайд нэг бүгдээрээ гоё халуун ногоон иддэг болохоор ерөнхийдөө дажгүй хийчлээ. Тэгээд гоё махныхаа шүүсний өнгөнөөс болж Энэ төмс мөмсний чи өнгө аймар гоё улаан хэр болно. гор хэр гоё улаан болох нь тэрийг нь харж иж амтлагчаа нэмнэ. Бас амтыг шалгаж иж амтлагч Энэ аймар гоё амтагдана. Та нар хийж ээж аваараа хийж үзүүлээрэй заяа манайхаан. Аймар гоё юм байл шүү. За энэ ерөнхийдөө нэг Улаан болсонгүй. Улаан болсонгүй тэгэхээр Бараг бүгдийг хийхэд болно. Наадах нь чи жоохон бүгдийг хийх шүү. Байж байгаарай. За тэгээд ингээд аймар гоё. За бид Миний камер ингээд нэг. Ичээ тийм олон юм руу харахаар ингээд камер бүрэлзээд байт юм аа. За, бид гурав мэдээж ингээд амтлагчаа нэмээд гоё юм гоё улаан улаавтар өнгө оруулчлаа. Тэгэхгүй ингээд дан цэхээсэн цагаан юм мах тахианы мах болохоор мэдээж хоолны өнгө үзэмж амт ер нь өнгө үзэмж гэхээс сэтгэл шингэсэн хоол амттай байдаг. Гэхдээ бас гадаад өнгө үзэмжинд нь бас бага зэрэг гоё чамин байвал их гоё харагдана гэж би бодлоо. Аймгийн доор юу байдаг гэлээ? Аймгийн доор би миний Хэдүүлээ хоол. За, ингээд махаа хуурж байна. Одоо бид мэдээж төмсөө хуурна. Төмсөө хийнэ араас. За, ерөнхийдөө ийм харагданаа. За, бид гурав ус мус давсаа хийгээд. Бид гурав булаатайгаа хольчлоо. За, бид гурав ийм харагдаж байна. Бид гурав эргүүлээд бичлэгээ. Баярлалаа. Bye. Баяртай, та бүхэн манай YouTube-ыг subscribe болон like дарснаар бидний бичлэгийг маш хурдан удаа дараалан үзэх боломжтой.